Өнөөдөр өглөө нийслэлийн удирдах ажилтнуудын шуурх ахурлууллоо. Ахурлаар 2022 онд нийслэлийн төсөв орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийгдэх ажлуудыг эрчимжүүлэх юм байна. Нийслэлийн удирдах ажилтнуудын шуурх зөвлөгөө өнөөдөр болгууллаа. Өнгөрсөн шуурх зөвлөгөөнөөр нийслэлийн засаг даргаас өгсөн үүрэг даалгавар 87.5% та биелжээ. Нийслэлийн хэмжээнд улс нийслэлийн хөрөнгө оруулалтаар хийж байгаа бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлэх, газар чөлөөлөхөд цаг алд байхыг нийслэлийн засаг дарга үүрэг болголоо. 2022 оны хувьд газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд нөхөн олгортойгоор газар чөлөөлөх 249 байршлыг нийслэлийн иргэдийн төлөөлөгч намарлаар батлаад байгаа юм а. Авцамын салбартын төлөөлөгчдөөс бол 18 ажлын зургийн бэлэн байгаа тоологдуулж тэнд дээр 300 гаруй нэг салбар дээр газар чөлөөлтөд ажил хийх төстэй мэдээлэлүүд нь бүрэн хэрэгжсэн. За барилга боломжийн хувьд 230 нэг салбар чөлөөлөх төстэй бас энэ 7 өнөخت газар чөлөөлөх мэдээллийг бол хөргүүлэхээр болсон байна. Нийслэлийн задрагын 16 зах хэмжээний төсөлтөөр одоо санал авах ажлууд бол явагдаж байна гэсэн мэдээлэл. Үүнээс онд хэмжээг хэрэгжиж байгаа 69 ажил байгаа бол барилга байгууламжийн нөлөөлөлд өртсөн 115, дэд бүтцийн нөлөөлөлд өртсөн 6, инженерийн шугам сүлжээний нөлөөлөлд өртсөн 26, автосамын ажлын нөлөөлөлд өртсөн 33 газар байгаа юм а. 2022 онд шинээр хэрэгжих ажлуудаас 22 автосам, 22 сургууль цэцэрлэгийн хөрөнгө оруулалт батлагджээ.